За энэ хуулийг ерөнхийдөө үзэл баримтлалын хувьд дэмжиж байгаа. Яагаад гэвэл одоо малчдын даатгалд хамаарагдах эрсдлийн цар хүрээг нэмэгдэж оруулж байгаа. Нөгөөдөлд орон нутгийн одоо бүсчлийн хэмжээг багасгах байдлаар нөхөн төлбөр олгох одоо боломжийг нэмэгдүүлж байгаа гэсэн юм агуулга байгаа. Гэхдээ энэ дотор нэг юм 2-3 асуудал байгаа юм л да. Төр ерөөсөө энэ малчдынхаа даатгалд яаж оролцдог юм бэ? Тэгэхээр нэг бол даатгалын хураамжийг төлж өгдөг. Үгүй бол тэр эрсдлийн бууруулахад нь төр өөрөө оролцдог. Өнөөдөр манай төрийн оролцож байгаа хэлбэр бол төрийн өмчит компани хэлбэрээр ингээд давхар даатгалын компани төрийн өмчит компани байгуулад тэгээ энэ маань өөрөө эрсдэлээр суурилсан бүтээгдэхүүн гаргаад тэгээ энэ бүтээгдэхүүнүүдийн малчид худалдаж авах байдлаар оролцож байгаа нь өөрөө яг төрийн бүтэн оролцоог бас хязгаарлаж байна гэж би төвдөө үзэж байгаа. Үнэхээр төр малчтаа дэмжиж гэж байгаа бол энэ одоо хураамж дээр нь бас оролцох ёстой. Энэ эрсдэл дээр суурилсан даатгалын компанийн давхар даатгалын компани байдлаар явж байгаа гэдэг чинь цаанаа бол уг нь эрсдлийг бизнес болгож хувиргаж байгаа давуу талтай шиг боловч энэ эрсдэл нь өөрөө их хвчлэн давагдчихгүй байдлын буюу их том хэмжээний эрсдэл байдаг учраас төр энэ дээр томоохон хэмжээний хохирол гарсан үед гарцаагүй оролцох боломжтой шаардлагатай. Тэгээ энийг одоо нэгдүгээр яаж шийдэх вэ? Хоёрдугаар асуудал. Малчны тухай хуулийн 12-ын 3-ын 5-д нэмэлт өөрчлөлт оруулад тэгээд тэр хуулийн 12-ын 5, 12-ын 6 заасан одоо хөнгөлтөө зээлүүдийг малчдыг дэмжих зорилгоор олгодог хөнгөлтөө зээлүүдийг одоо олгоход энэ даатгал заавал хамруулсан байх ёстой. Энэ даатгалд хамруулаагүй байх юм бол тэр хөнгөлтөө зээлийг олохгүй гэдэг ийм шаардлага орж ирж байгаа нь энэ даатгалыг албан журмын даатгал шиг болгож байна. Энэ нь өөрөө бас малчдын төлбөрийн чадварт нөлөөлөх үү? Энийг бол би одоо жоохон шүүмжилтэйгээр хандаж байна. Тэр албан журмын даатгал шиг байлгах нь байтугай энэ даатгалын хураамж дээр нь төр оролцох ёстой. Энэ үзүүл баримтлал өөрөө даатгал компани хэлбэр төр өөрөө даатгалын компани хэлбэрээр энд оролцож байгаа суурьтайгаа үндэслэлтэйгээ одоо зөрчилдөж байгаа юм биш үү гэсэн нэг ийм асуулт байна. Тэгээд дээрэс нь ер нь энэ малчдын тухай хуульд өөрчлөлт оруулах хэсгийг нь ер нь хасчул яасан бэ гэдэг ийм санал байна. Цагаан хүүгийн идэр бат гişүүн хариулна. За эхний асуулт эрсдлийг бууруулах тал дээр төр оролцох ёстой гэдэгтээ бол санал нэг байгаа. Та бидний одоо бас боловсруулаад засгийн газраас санал авахаа өргөн барьсан хуулийн дээр бол яг энэ зүйл заалт маань бол одоо байгаа. Бид одоо гамшиг болохын өмнө одоо сэргийлж чадах юм бол энэ асуудал бас цаашаа явна гэж л одоо хохирол багтаа туулна гэдэг энэ л үндсэн зарчим дээр байгаа. За ажлын хэсгийн хувьд бол засгийн газраас өргөн барьсан 3 үндсэн зүйл заалтын хүрээнд л энэ асуудал явж байгаа. Би түрүүнд хэлсэн ер нь бол цаашдаа энэ мал аж ахуйн салбарын эрсдлийг бид бууруулах одоо хууль эрх зүйн орчныг өшөө сайн сайжруулах ёстой. Өнөөдрийн энэ малын эндэгчүүлсэн даатгалын хууль хэрэгжээд 11 жил болж байна. Мөн дээрээс нь одоо өнөөдрийн энэ өөрчлөлт орсноор багахан одоо дэмжлэг болно л гэж ингэж biz харж байгаа. Яг цогц утгаар нь харах юм бол энэ хөдөө аж ахуйн даатгал тэр дундаа мал аж ахуйн даатгалыг бол бас маш олон талаас нь харах ёстой юм билээ гэж ингэж боддог. За төр тодорхой хэмжээнд оролцох ёстой гэдэг. Одоо жишээ нь 23, 24 оны энэ гамшигын асуудал чинь Монгол ер нь эдийн засгийн үнэлгээгээрээ бол 1.6 их найт төгрөгийн одоо хохирлыг Монгол улсын эдийн засагт мас малчтад учруулсан ийм л одоо актер зүйл байгаа. Тэгэхээр эндний эсрэг бид одоо гамшигын эрсдлийг бууруулах тал дээр ганцхан зуд гэдэг энэ хүчин зүйлийг харахаасаа илүүтэйгээр бас харах хэрэгтэй. Нөгөө талдаа та бол өөрөө бас яг энэ салбарын эдийн засагч хүн энэ даатгалын салбарын эрх зүйн орчныг өшөө сайжруулах хэрэгтэй гэдэг дээр бол би 100% санал нэг байгаа. Энэ хуулийг боловсруулах явцад өшөө тод харагдлаа. Амьдрал дээр яг малчиттай уулзаа явж байхад ч гэсэн яг л энэ асуудлыг бас ярьдаг юм гэдгийг бас хэлье. За дараагийнх нь бол таны хоёр дахь асуулт бол тэр малчтыг бараг албан журмын юм шиг даатгад хамруулах энэ зүйл заалт байна гэдэг. Тэгэхээр ажлын хэсэг засгийн газраас бол энэ ялангуяа төрөөс үзүүлж байгаа хөнгөлөлтөө зээл тусламжид малчин хүн хамрагдахаар болох юм бол малын эндэлчүүлсэн даатгалд бол зайлшгүй хамрагдах ёстой гэсэн зүйл орж ирсэн. За ажлын хэсэг энэ дээр бол олон талаас нь ярьжгаад энийг бол хууль санаачлагчид нь буцаах саналтай байгаа. Арилжааны банкуд дээр бол бас янз янзын одоо нөхцлүүд тавьдаг. Ядаж төр одоо тухайн хүн амжилтаа үнэлүүлэх байдаг юм уу? Өөр одоо төрийн ямар нэгэн үйлчлэгээ авахд малчин хүнээс тэр даатгалын одоо заавал хамрагдах ёстой өдр гэдэг ийм зүйл заалтуулда
ер нь энэ журмуудаа одоо хасчмаар юм билээ гэж бол би бол одоо бодож байгаа. Жишээ нь одоо сумын авраг болохын төлөө одоо тэгээд эн чинь Монгол улсад 330 сум байгаа. Жилд нэг сумаас 10 сумын авраг төрдөг байлаа гэхэд л автоматар энэ чинь 3000 хүнийг даатгуулчихж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол болчмоор юм бэл.